Цаг нь босон. Юуны цаг босон бэ хэр тээ? Би чин секенси ороод хэр удаа? Би блокс фру тоглоод хэр удаа? I don't know. Одоо алтал тэтгэ байхгүй. Хэдэн сар залхуур? 5 6 сар залхуурлаа шүү. Одоо босоо одоо агалтай. Одоо өнөөдөр зор олон заяо. Ингээ. Би чин сэлмийн авах гэж яаж зоос зоосныг та нарын зарим мэдгэлэх. Тэ. Окей, enjoy. Окей, окей, төрцөө. Одоо төрцөө. Одоо хайгаад, одоо шууд хайгаад, please. Тэнд байна уу? Шууд бүр ухчих байгаа юм шиг хайгаад. Where Colosseum? Би Colosseum-аас л олж ирсэн да энэ далгаа. Энэ далгаа, энэ далгаа. Чи юу хийж байгаа юм бэ? Чи авцгаа гэж битээлээрэ бороод. Би байх ёстой бүх газраас найгаадах юм. Аа, дараад. Please. Энэ далгаа, энэ далгаа. Remove. Би PvP-г унтраацсан зүгээр юм тэмээ. Colosseum идэрт байгаа юм болов? Factory-ийн цонхлууд дээр байд юм уу? Graveyard? Fuck, би чи Factory-ийн цонхлууд дээр үзэх хэрэгтэй. Энд байдг юм уу? Нэр юм уу? Байдгүй. Оо, хин тэрхтээд байгаа бэ нөөг. Хэлв. Docks 3? Docks 3 хаана байлээ? Наа чи дээр байгаа. Навчин дээрээ. Дээшээ. А тэгвэл тэр л юм байна л да. Энд үү? Энд байдгийг санагдаадах юм. Graveyard, Graveyard. Оо, энд байна ой. Олцоо. Альвэ, please. Бадо! Йоо! Стайс! За хоёр сэлэнтэй болсон шүү гайс. Яа! За энэ сервер төрсөн гэж байна. Тэнд харагдана байхгүй нь те. Colosseum, Colosseum дээр үзээгүй те. Энд байгаа юм байхгүй те. Би remote руу явах гэж байгаа. Кам энд идэв чи. Green zone байна аа. Оо, let's go. Энд нөө, энд нөө, энд нөө. Гясо, гясо. Йоо, над шисүү байгаа юм байна. Fuck. Агаад. Энд алгаа. Док нэг рүү. Энд байна уу? Энд алгаа. А, graveyard. Би ер нь graveyard-аас их болоод байгаа шүү. Graveyard дээр хоёрыг бас ойлно алгаа. Одоо remove тэр явж утгуу. Remove алгаа Colosseum нэр байж тий. Хоол гинэ. Call дээр байгаа ингэнэ. Аа нэ. Тэр вэ, тэр вэ. Аль вэ? Гас аваарай. Ким бэ? Сати юу? Йоо! Сати авцсан. Сати авцсан. Йоо! Finally. Бүх сэлмээ авцсан шүү. Бид чадлаа. За илүү. Энэ гурыг алаад нэг мас хэсчихвэл гэдэг. За нэг нь алаад болоод уу. За 300 мас шүүдээр 300 мас. Одоо skill туршилт. За true quiet rush нь болохоор нэг. Үлбисэн тий. Яхаа хөргөн damage тий. Гэтэ нэг. Тэгээ dash хийж хэцүү тий. Нэг юу юм бэ лээ. Focus shot нь яа. А би нэг харж ирсэн skill шүү. За нэг imp skill дээл зэлэн байна да. Тэгэд яхав я харагдах байдал дээр нэ. Яхаа аним дээр гардаг шиг л. So good. Skill жоох нь хэцүү. Yeah, Wando continuous slashing гэж байна. Энэ hold юм болоо юм дэхгүй. Аа тийм ээ. 5000 damage хүрчтэй байна. Нэг stun skill юм шиг байна л да. Нэг барэд авчвал бүр амар юм байна тий. За scatter shot гэнэ. Энэ яг quake шиг юм бэл. Quake шиг л юм ба штэ. Нэг тийм онцгийн зүйлгүй заяо. Quake skill шиг санагдлаа надад бол. Одоо ингээ юу ч ойрхон байгаа гай ингээ барээд авна штэ. Тэнгүүд инх юм бол давхар damage ороод бүр лаах юм шүү. Барьж аваад яг тулгаж байгаа тийх юм бол нэг хөөрхөн damage орчдөг юм байна. Яа. Хөөрхөн юм байна. За одоо эцээ зур шууд зоргоол яв. Шууд зороо гэж хай чи. Зорог нүүрс нүүрс чиг шиг. Нүүр бол байдаг юм биш. Тэгснэ зорог people хайж яддаг шээ. Oh my god. Ой зор гард. Шууд copy жолох юм шүү. Нэрээ зороо гэж хичээл. За энийхтэй арай л чип копи юу. Өчн 100 руу бүгсэн дотор коп гэдэг байгаа шүү. Йоо! Ингээ зор болох юм шүү тэгээ. Энэ хоёрыг аваад. Йоо, дис. Хавц зороо. Swords dance гинэ. Hot юм байна. А тойроод эргэлдээд байгаа юм шүү тэ. Окей. True air slash гинэ. Яа тэг юм. Аа, ваа, би нэг харсан юм байна. Би нэг харсан. За одоо reset хийгээд. Одоо идэлээ яах вэ? Одоо TTK-г аавал болоод зү тий. Одоо хамгийн дээш нь явна тий. Яа, TTK чи хийд гэдэг гээлээ. Бараг 3 сая билүү. Юу лээ? За залуу минь маа. Миний мөнгөийг аав. Босомс 2 сая. За за за. True triple katana эцсэн үү? Йоо, тийм үнэ. The hurricane. Одоо 350 мас. Йоо, их тийм зүүн зүүн харагдин тий. Йоо. Даяо. Эл за энийг алаад үзэлт. Би гасаасаа. Бум бум бум. Аа. Эт мас бай.
За тань таамаас үүсэх гэсэн. Тэгээ тэр орнд хэлдэг жоохон босс алт. Босс бишээ, цэрэг алт юм уу? Нэг хайлтаа жоохон маас суглуулахгүй бол энэ ч бас 350 маас ч ихгүй шүү. Аа мэдгүй байна. Кило фрут 97-ороо бүксэр ахгүй гэж. Scammer dog. Like me? Бараг би юм шүү дээ. Доги чимсэдэд нуучаачээ. Аа, согё саатаа гараач. Аа, цэрэг алаад яз 100-тэй байна уу? Бараг болчих юм шүү дээ. Өө би ч үглэн шүү дээ. Тэ, рейс тэ шүү дээ. Блокс фрутийн зоро рейс тэ гэдэг юм. Таар мэдгүй. Ядаж нэг скил нээгээд босс алах бол бас арай арай. Өө за юуцсан? Скил нээцээ. Wolf Fang Rush гэнэ. Мэн. Энэ яг нөө шисүү шиг л юу байна тэхүү. За одоо баг түрүү хэлгүү дээ. Манай элит маань. Оо вау, Vegeta сүүл нь баг зүсээд байгаа юм шүү. Одоо харж ий да. Ингээд ингэж яхад та зүсээд байгаа юм шүү те. Powerful яасан бэ? Powerful орох байж тацсан. Dotting төртөл за ашгүй дээ. Яаж ч порталтай газараа те. Dotting төртөл чинь энэ өстө. Оо тэр шүү дээ Андрэ. Wasap. Wasap хийчихсэн дээ аа. Бум бум. Гот чинь нэр сэлэмчин юм шүү. Гараа ашигладаг л болохоос ш. Хаяа бас гараа ашиглаж дим аа андуураад дээ. Ээ баг нэтул нэтцуулаад байгаа юм шүү дээ. Яа за. Чил. Бум за. Би босс. Дундал мас. Окей. Next. Али за зоро юм чи сааныга л унаад. Оо тэгтээ буруу дшиг үү гэж. Оо дөрц. Аш. Би чин зоро шүү дээ. Би чин төрдөг гай. Али вэш. Би чи хайдараа дэр ирсэн байж тээ. Өнөр зоро юм чи хэдүүлээ яач вэ? Графика бүр гээд нэг болгочих өнөр ин гисэ. Баг одоо юу ч харахгүй. Зөв жинхэнэ цэвэр мэдрэмжээр явна да. Энэ бүр амар зү юунууд байгаас тээ. Тим моти тань амар төхөрч өмгөрч мос тээ. Энэ гэдэг яагаад юм бом болов? Гар нь иймэрхүү ягаан юм өртлөө. Сэлмэн бүр арай өөр ягаан бах юм. Яа энэ. Оо би амандаач цуухгүй штэ. What the fuck? Амраар яа барыг сор барыг сороод байгаа юм шиг нэрээ сороод байгаа юм шиг. А за ёо төрчлөө чи эцэгтэн дөрвөн юм байна да. А чи. Юу ч баг. Зүгээр дотцсон ачдаг даас ой найс. Ингэ байхгүй. No Diablo. Where are you? Ой ой энэ тренинг дамиг алангуут юу мөгд юм уу? Мас өгд юм уу? Арена трейнер гэнэ. Bye bye. Би дахиад яваад юу гахах гэж болчихлоо. Энэ зэрэг ягаах ингээ яваад идэм бол. Ээ Diablo. Чаас дүр дотно. Дүр дотчихё. No. Йоо гатаад ташиг. 107 мас. Бум. Айлу. Бустронгер модерфакер. Энэ бүрчинк амар дотдох сэлэн биш үү? Бүрчинк унгааж мунгаагаад бай. Чинк босож ирэхгүй болтол наанс. Үгсэндээ чи баг айд үт. Орд дотно бас. Йоо. Йоо сайн мөрдөө нүд мүд харанхуулаад өгч чинь юм уу? Энэ яа дөрвөлжин болсон юм нэрээ вэ? Энэ хизээд юм дөрвөлжин болчихв. Бишээ дөрвөлжин бишээ. 6 зүт болчихв. Би яа ч нэг дөрвөлжин гэж хараад байгаа бол. Йоо одоо би төрсөнд харж чадахгүй дээ. Би ч төрсөн бохоо. Одоо төрж байгаа хөө. Ээ за төрсөн маа бараа. Бум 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 бум. Йоо 10,000 дэмэж. Flash, I am flash. Я. Бум. Тай. За дараагийн босс. Я. Чүүл. Ал савчлахгүй юм шүү. Алах нь үе. Аюул. Аюул шүү. Энэ л аюул. Мач ташгар. Ми үйлдэл уншаад байгаа мó хааш. Бөө. Йоо. 231 мас. Одоо нийгма төрсөн байгаа юм болов? Хин шидэг сэлэмчиг өдчихүү залав. Бөө. Халт зодцоо. Яг чи 2 скилтэй, би 1 скилтэй. Чи 1 сэлэмтэй, би 3 сэлэмтэй. Чи үгсэн бэ амьд тааш. Чи бүр шүршдэг чим бай. Чи далавчгүй би далавчтай. Сонсохоос би л амир шүү дээ залам. Дай дай дай. Йоо, яагэ тампе. Лигма. Ой, бид та нэг асуулт байна. One Piece төр чин Зорогийн нэг сэлмэн Лигмагийн за Лонгмагийн сэлмэн байдаг шүү дээ. Би яагаад Лонгмат шитаатай байд юм бол? Where is Diablo? А тэр шүү дээ. Би бол чан дээр хагнууд тийш үү. Болонч доороо очив. Бөм бөм бөм. Оо нэрээ. Идэ тэднийг бол хагнууд дим байна уу?
Та дараагийн бос. Энэ энэ хаан өрөдөр би. Аа энэ наадлага нарад шүү дээ. Төр өгч. Хаан байна бэ? За ирс ирс. Зовж зовж тэг ирлээ. Алив кейк квин. Окей, кейк квиныг алхас юм та нарт хэлэх юм байна. Тэгээд дийцэн та нарт Discord гэж мэдэх бах зарим мэдэхгүй ч гэж магадгүй. Энэ нь яадаг app юм бэ гэхээр ер нь бол ижил сонирхолтой хүмүүстэйгээ хамт юм ярилцаад юм бичээд сонирхолтой мэдгүй. Тэгээд Facebook-ээс амар app байдаг байхгүй юу? Өөр шиг Roblox тоглодог хүнтэй хамт ярэ тоглоомор байна. Тэгвэл яг ингээд description хэсэгт Roblox Mongolia гэсэн Discord серверийн линк байгаа. Тэр дээр дараад ороорой. Мэдээж орохыгсаа өмнө Discord-д татаад одоо яг Facebook шиг аккаунт дээр нэгэд орно шүү заяа. Яа тэгээ good luck. Найз олно гэж надж байна. Гэггүй наа л ээ да. Йоо. За бүхий дөрвөл сойло бутна гэдэг анх. Яа за чил бар. Оо чиг толгойг эргүүлж байна. Яа за за. Уушлаараа бар. Олоораач. Яй. Юу гээр үлдсэн та чиг мэдрэмж гаргаж болцсон юм да сая бол. Бүхий юм. Яа. А таарч тэнэ. Зүрхэд ёо найс. Чигэн балрахчих шүү. 263 мас. Дамаач. Яс. Юугаад авикийн дуусах байгаад чан чинкэн фойлно. Өмнөө сүхрүүлж байгаа зөө. Өмнөө чинкэн сүхрүүлж байгаа. Яа. Би бас зүрх мөрх авахгүй би чамаас. Чамаас зүрх. Муухай айлбартай зүрх явуулж. Ямар ч олон зүрх явуулж. Энэ рүү явуулаад гач. Бустыг. Аа чи. Найс. Найс. Йоо 350 мас хүрэлт байна уу? 40,000 damage combo guys. Би бүр ямар ч damage хийсэнгүй. Би та нэг damage нь хийдсэн бэ. 2700 байна шүү дээ. 2700 байна. Йоо! Тэл. Найс. Яа! Заавалсаа шүү. Заавалсаа шүү. Йоо! No! Wait. Ярилцээ. Ярилцээ бараа дээр. Ярилцээ. За модны үнс. Hello! What the? Би яаж онч юу? За за заас ас. Алиггүйч чад хариугаа ундаач бас. Яа чадчих юм ач. Йоо за. 305. Аль бай за одоо ч ингэн хэрчтэй дээ. Би бүр илүү хүчтэй болсон шүү байна даа. Эй ёо. Найс. Элү. Чамаг бүр цаараа хүлээх гэж шүү дээ. Бэнд мэн. Чаа нэг солоод ч одоо солоод ч болохгүй л гэдэг. Ёо чил. Оо за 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 за. Бүлё энэ ингэн хэцүүдлээ шүү. Бом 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 бом. Яа. Аль бай тэгэхэд хүч. Бараг алсан баха. Ёо. Пэйкгүй нэм их мас нэмд юм уу? Одоо тийг 25 мас үү? Ёо, бүл идэхгүй шүү. Хүний бол хүний барих шүү гэхдээ те. Хүний бол хүний. Ёо, бараг барих гэдэг юм шүү те. Энэ танк юм уу? Ийш хөөх гэдэг. Дилэн комбод нэр спайк тийж л харна. Тэгэх диавол өдрийгс нухад амархан юм байлээ. Дууц. 330 2000 мас гэж мөгөөд амар урангу майнер. Ёо, ёо, шипри дээрээс нь цочих гэж байна. Таны. Оо, би дэвэн харж чаддгүй. Бум! Би одоо юу? Одоо юу? Бум! Нэг цавын устгасан. Ээ би сааны, сааны биш шүү дээ. Тэр маань сааныг амьд байлгачихлаа. Амьд үлдээчихэ шүү дээ. Плэйж. Йоо, сааны гаварсан, аварсан. 55 хавд бол. Ой, бүр ингэсээр 2 жимс төрчлөө. Энэ хаан юм болов? Энэ хавд л байна да, алив. Үгүйэр, би төрц. Оо, энэ шүү дээ. Ээ, рапер. Хөтэй гад жимсийг аллаа да. 2 мас нэмч ядаж 340 болгоо. Аач. Челлис олцсон. What? What? Яа чи жаард үуч. Дүр дипэц чи жаард шиг боллоо штэ. Ани үгүй ч. Маач. 340. За 7 мас. 7 мас. Алив бай. Оо. За хөөч. Зөв үгч. Юу? Үгэж л авахгүй шүү. Одоо би үгчлэхгүй. 2 мас төлөө. За лонг маг алаал. Тэгэл болё. Тэгэл болё. Тэгэл болсон угаасаа. Маа. Чил. Миний авчаар тэнд л хүрээ. Монго. Авчаар тэнд л хүрээ. Өрхөн байна да. Йоо, 300 тэм мас аварсан. За одоо зоорогоор энэ дэр аалан заяо. Тэгэн хөргийн нийлсэн торч үзье. Маа. О вау. Байлээ да. Холоос идэм үү? Маа. Стант тийм л та. Стант гэл юм шиг байна шүү дээ. Эндра алц алца ядаа зоо одоо болсон шүү. Аа хийгээ. Асаасан гинэ. Аа юуж бодохгүй юусэ. Бум. Үркэйн. Таг залуудаа манай рейд. Зоро ба түүний найз л юу? Эндра л юу гэх хэрэг зүг бах. Яа. Мэтэж зоро ба түүний найз уу.
17,000 damage. Энэ ихнийх дээр ч хувирэг угаастай. Энд драчинг тийм ядчих та буул гадраа бородор. Энэ ингээд хоёр цогцоод дайсталх нь амар хэцүү маа. За ихнийхт нь ихний хувирлын баг дуусгалаа да. Бум. За хоёр дахь хувирлын. А инхэр дарк V3 болчихсон биз дээ дарк нь. Одоо ландард яд байгаа сая. За ёо эвэйк бенда. Ата буул гадар. Алуу. Эц. 70,000 damage. Spam. Sword spammer. Та дуусчтай, дуусчтай чиний үд чиг төгсгөл ирлээ да. Эндра. Бай эндра. Бай. Ас. Да. Босс. За тэгэл ингээл зор олоо дуусчих чам да. Тэгээ юу гэсэн? 350 мас фармд н гэдэг бол үнэхээр хэцүү. Я 2 цаг бол үнэхээр фармд тийм аялцчихв. Хэрэв робоксгүй бол тийм штт. За тийм ээ тэгээд. Юу гэсэн бичлэг таалагдсан бол лайк болон subscribe дараагаараа тэгээд. Bye.